За, Монголд циркийн урлаг хөгжөөд 80 жил болжээ. Энэ тоо бол үнэхээр их гайхамшигтай, тэгс сайхан тооноос гадна манай циркийн жүжигчид, циркийн урлагийг хөгжүүлж ирсэн ахмад үеийнхний маань ажил бүтээл, амьдрал, уран бүтээлийн асар их туршлага, амжилт, ололт, уналт, сэргэлт гээд бүхий л тэр хугацааны үр дүнг харуулсан ийм он жил гэдэг нь ойлгомжтой юм. Үе үеийн циркийн урлагт зүтгэж ирсэн ахмадууд, циркийн жүжигчид, циркийн уран бүтээлчдийг бэлдэж байгаа багш, сурган хүмүүжүүлэгчдэд энэ их баяр, энэ их сайхан 80 жилийн ойн баярын мэндийг хүргэж байна. Ер нь урлаг өөрөө асар том хүчтэй, соён гэгээрүүлэх салбар. Энэ салбарт манай үе үеийн сайхан уран бүтээлчид зүтгэж уран бүтээлээ гаргаж ирсний ачаар Монгол улс өөр өөрийн гэсэн сонгодог болон урлагийн маш олон төрлүүдийг хөгжүүлж дэлхийд нэр алдраа дуурсгаж яваа. За, үүний нэг бол бас яа харахгүй циркийн урлаг, циркийн жүжигчин, Монгол цирк, Монголын циркчид гэдэг энэ үг, энэ ойлголт дэлхийд аль хэдийн тарж түгэн дэлгэрч чадлаа. Бид манай сургуулийн хамт олон, манай багш нар бас энэ үйл хэрэгт өөрийн хувь нэмрээ оруулаад явж байгаа нь юутай гайхамшигтай, юутай бахархалтай хэрэг билээ. Тэгээд бид бол бас энэ 80 жилийн ойн босгон дээрээ манай багш нар маань хичээл зүтгэл өөрийн хүүхдүүдийн ирээдүйн хувь заяа, ирээдүйн мэргэжилтнийг бакалаврын түвшинд гаргах энэ их хүсэл тэмүүллээ бодит биелэл болгож одоо энэ сургууль дээр циркийн жүжигчний бакалаврын мэргэжилтэн бэлтгэх боломж бүрдсэн ийм сайхан үйл явдлаар бас 80 жилдээ угтаж байгаа юм. Энэ бол яа харахгүй циркийн жүжигчин гэдэг мэргэжил өнөөдөр мэргэжлийн түвшинд төдийгүй дээд боловсролын түвшинд үнэлэгдэж чаддаг өөрийн гэсэн бие даасан мэргэжлийн шинжтэй цаашлаад сургалт судалгааны ажлыг хослуулах бүрэн боломжтой болсон гэсэн ийм сайхан амжилт юм аа. Бид бол энэ амжилтаараа их бахархаж байгаа. Ингээд энэ манай энэ ажлыг хийж өдий зэрэгтэй явж байгаа. Энэ ажлыг цааш үргэлжлүүлэх асар их хүсэл тэмүүллээр циркийн урлагаа хайрладаг, циркийн жүжигчин мэргэжлээрээ бахархаж чаддаг Монгол Улсын консерваторийн бүх багш, циркийн тийнхмийн хамт олондоо бас 80 жилийн ойн баярын мэнд хүргэж хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Манай циркийн багш нарын сургаж уран бүтээлээ туурвиж тэдгээрийг маань бэлдэж өгсөн сайхан суралцагчид маань, жүжигчид маань дэлхийд нэр алдраа гаргаж амжилт бүтээлээ дуурсгасаар өдий хүрсэн цаашд ч олон гарах гарна гэдэг нь аль хэдийн бидэнд баттай болсон. Тэгэхээр бид багш нарынхаа бүтээл, суралцагчдынхаа амжилтаар сэтгэл хангалуун баярлаж, бахархаж энэ бүгд бол Монголын циркийн урлагийн салшгүй хэсэг болж ямагт цаашаа үргэлжилж явах ийм сайхан дардан зам, харгуй зам, түүчээлсэн зам юм аа гэдэгт нь итгэж байна. Та бүхэндээ дахин баярын мэнд хүргэж сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.